Saindo as coranas, coró, tigues papo, rasnigues, espanit. Тэгэхэр чи тэгээс баг тайна гэдэг чинь энэ а гэдэг тоол сөрөг тоох нь ш. Тэгээ энэ тоол сөрөг тоох. Энэ тамын нөгөө сөрөг тоох нэ. За сөрөг тоох. За энэ тоол б тамын. Б нь болохоор нэгээс баг зэрний тэгээс ихэж. Нэгээс баг тэгээс ихэж энэ тоол эрэг тоох. За одоо энэ агийн оронд энэ завсраас нэг утга аваад үзье. Энэ агийн орон за хит гэж болох гэхээр агийн орон за хас 2-1 гэдэг утга очвол. За энэ бгийн оронд нэг утга аваад үзье. Бгийн орон нэмэл 2-1 гэж болно. За тэгвэл энэ чинь нэгийг хуваах нь а болон хас б 2-ын хооронд нь чигж байгаа шүү дээ. За тэгвэл эндээс нэгийг хуваах нь а гэдэг нь хэд болох таарах вэ гэхээр эндээс хас 2 болох таарах гэсэн. За эндээс b маань хэд болох гэхээр 2-1-ийг олчихад хас b буюу энэ маань хас 2-1 болчихсон. Тэгэхээр чи одоо хас 2 болон хас 2-1-ийг хооронд нь жишээ чинь хас 2-1-ийг нэхэж таарна тий. Тэгэхээр энэ чинь а-ны 1 байгаа, энэ маань болохоор хас b. Тэгэхээр хас b нь болохоор а-ны 1-ээс эрэгс их байдлж болох. Тэгэхээр зөв хариулт нь болохоор d гэсэн юм ажиллаж. За, их буюу тэнцүү гэсэн энэ завсрын утгуудаас ажиллаж. Энэ их буюу тэнцүү гэдэг утгуудыг бас шалгах болно. За, шалгах дээр юу хэрэгтэй вэ гэхээр нэгний сөрөг тоо, нэгний эрэг тоо бүгний хоёрыг өөрсдөө эсрэг юм тоонууд байгаа ч бас завсартын нэгдлэн утгын хоёр тах. Тийм учраас энэ хоёр маань тэнцэх боломжгүй учраас зөв хариулт нь аль хариулт вэ гэхээр энд байгаа D хариулт нь зөв хариулт байна. D хариулт нь зөв хариулт. За өгсөн өгүүлбэрийг сайн хараад тэнцвэрлэх үүрэг хэлбэртэй юм уу? Зарим тохиолдолд жоохон өндөрч юм шиг хэлтгэм шиг санагдана. Гэхдээ анх өгсөн энэ өгүүлбэрийнхөө утгыг ойлгох юм бол тайлбархан байх гэсэн. Аа дараагийн бодлогонд функц өгсөн байна. За эхний энэ функц нь болохоор ямар функц гэхээр парабол өгсөн байна. За парабол дээр энэ дэр юу байгаа вэ? Хэрин тгээс нэг хүртэлх энэ завсарт болохоор парабол төсөлөгдсөн байна. За цааш нь хэн байгаа вэ гэхээр за энэс хойш нэгээс ийшээ болохоор шулуун төсөлөгдсөн байна. Шулуун төсөлөгдсөн. За тэгвэл одоо бид нарт функцийн дүрийг гэж байна. За функцийн авч болох хуудын олон үлгийг болохоор за функцийн дүр гэдэг бол нөгөө эгэргийн авч болох утгыг хэлчихэе гэсэн. Эгэргийн босоо тэмдэглэх дээр авч болох утгыг юм заачна. За энээрээс анхаарах зүйл юм нь юу вэ гэхээр энэ функцийн доод талынхаа функцийн завсрын утгуудыг, захын утгуудыг авч үзье. За захын утганд дээр 1 байна. За x-ийн оронд 1-ийг орлуулж хэлтэл. За x-ийн оронд 1 гэж. За дүүл функц нэр орлуул. За 2-1 x дээр нэмэх нь 2-1 гэж. За эндээс хэм болох вэ гэхээр 2-1-ийг өртөх нь 1 болно. Нэмэх нь 2-1 гэж. За 2-1 дээр 2-1 нэмэх нь 1 болно. За тэгвэл эгэргийн x нь 1 байгаа үед эгэргийн хэд болчих вэ гэхээр 1 болчих гэсэн. За тэгвэл энэ x 1 байхад эгэргийн 1 гэсэн утгыг зааж байгаа юм шүү дээ. За дараагийн тохиолдол буюу эндээс энэ захын утгыг авч үзье. За x-ийн оронд хэдийг тавих вэ? Тэгэхээр x-ийн оронд 5-ыг тавина гэсэн үг. За x-ийн оронд 5-ыг тавихад юу болох вэ гэхээр за функцнер орлуулна. За 2-1-ийг өртөх нь x-аа нэмэх нь 2-1. За тэмцээ 2-5 болно гэсэн үг. Нэмэх нь 2-1. За энэ чинь гол нөхөр гарах юм байна тийм. За тэгвэл эндээс за x-ийн утга нь 5 байхад. За 5 байхад энэ хавь байх нь тийм. За 5 байхад тэнд y-ийн 3 дээр хэвчих. Y-ийн 3 гэсэн утга дээр. За эндээс y-ийн 3 болж таарч. За тэгвэл одоо бид нэр Y-ийн авч болох утгыг олгож байгаа учраас энэ тгээс 3 хүртэх завсарт орж байна гэсэн үг. За тэгэхээр x нь өөрөө
нэгээс 5-ийн хооронд гэдэг өгсөн байгаа. За энэ функц нэр болохоор 1-ээс 5-ийн хооронд гэж өгсөн. Эхний функц нэр болохоор тэгээс 1-ийн хооронд гэж өгсөн. За тэгэхээр чи энэ чинь тэгээс 1, 1-ээс 5 гэхээр функц маань өөрөө тасрахгүй байх гэдэг энэ утгаас авчиж авсан. Энэ чинь болохоор тэгээс 1-ийн хооронд энэ утга маань болохоор 1-ээс 5-ийн хооронд. Тэгэхээр чин тэгээс 5 хүртэлх тооршуулгын төсөлдөж байгаа учраас функц маань засрахгүйгээр аль хариулт орох вэ гэхээр за d хариулт байх. Тгийг өөрөө энэ дотор байна. D хариулт гээд C хариулт тах нь 100 хариулт тгээс 3-ийн хооронд. Энэ t гэсэн утгаас энэ y-ийн 3 хүртэлх утгын дотор y-ийн авч болох утга байрлаж байгаа гэсэн. Тэгэхээр 100 хариулт нь d хариулт нээс тах нэ. За дараагийн багцаар. За систем дэвшгэл өгсөн байна те. За систем дэвшгэлээ энд нэг тэнхтэй энд тасах тэнхтэй хавтас нэмэх аргаар бүтчихээ. За 2x зэрэг дээр нэг нь 3y зэрэг тэнцэн 19 гэж. За дараагийнх нь 2x зэрэгээс хасах нь 3y зэрэг тэнцэн 13 гэж. За хоёр функц хооронд нь нэмэх. За нэмлээ. За нэмэхээр юу болох гэхэд 2y-г өөрчлөх нь 2x зэрэгт болох гэсэн. За эндээс хэм болох гэхээр за 32 болох нь тий. За нөгөө зэргийн чанараасаараа энэ хоёр ч устчих нь шүү дээ. Зэрэгт үлдэхтэй байгаа учраас. За одоо энэ дээр хэдүүлээ ямар чанар ашиглах вэ? A-гийн n зэрэгтэй тоо өөрчлөх нь A-гийн n зэрэгтэй тоо гэвэл A-гийн n дээр нэмэх нь m бол. За энэ чанар ясаар энэс нөгөө гарч ирэх гэхээр энд 2-ийн 1 зэрэг баг. Өөрчлөн 2-ийн x зэрэгтэй. За тэнцүү 32 гэж. За энэ дэс бодлого юу болох вэ гэхээр 2-ийн x дээр нэмэх нь 1 зэрэгт болно. За тэнцүү 32 гэдгийг 2-ийн зэрэг хэлбэртэй хэлбэрчилчихвэн. За 32-аа 2-ийн 5 зэрэг байна. За энэ дэс суурь нэгжлэх юм аа учраас эхлэгч хэрэгсэл бодох чинь учраас суурийг орхичоод бүгдөөрийн зэрэгээ тэнцүүлж явчихна гэсэн. За x дээр нэмэх нь 1 тэнцүү 5 болчих. За ингээд x нь гээд болох гэхээр 4 болох нэ. За ингээд x-ийнхаа утгыг олчихлаа. За одоо хэнийг олцох гэхээр y-ийнхээ утгыг олт. За y-ийнхээ утгыг олохын тулд энэ дээр өгсөн хоёр тэгтээс хин нэг энэ дээр нь орлуулчих болчихсон. За тэгэхээр доотлын функцэд орлуулах юм бол за 2-ийн x зэрэгтээс хасах нь 3-ийн y зэрэгтэй. За тэнцэн хийжвэ гэсэн чинь 13. За 3-ийн y зэрэг тэнцүү хэм болох вэ гэхээр за хас 3-ийн y зэрэгтэй хорилно гаргаад 13-ийг өрчнө оруулах болно тийм. Тэгэхээр чинь x 2-ийн y зэрэгтээс хасах нь 13 болно гэсэн үг. За эндээс юу болох вэ гэхээр чинь за тэнцүү энд орлуулчих тийм. 2-ийн 4 зэрэгтээс хасах нь 13 болно. 2-ийн 4 зэрэгт гэж чи 16 тий 16-аас 13-ыг хаслаа 3 болох нь байна тий. Тэгэхээр чи 3-ийн y зэрэгт нь хэдтэй тэнцэж байгаа гэхэд 3-ийн 1 зэрэгттэй тэнцэж. Эндээс y-ийн хэдвэхэд 1 болох нэ. За одоо ингээд үлдвэрийг нь олоорой гэсэн тий. За reaction болгон дээр хамгийн сайн анхаарах хэсэг нь тухайн бүхэн бодлогынхоо юу олох чагаа вэ гэдгийг сайн харна гэсэн. За x-ийг ол гэсэн бол 2, y-ийг ол гэсэн бол 4. Гэтэл манай болгон дээр энээр юу байгаа вэ гэхэд үлдвэрийг нь олоо гэсэн бай. Үлдвэрийг олох. За тэгэхээр чи үлдвэр гэж байгаа учраас x-ийг y-гээр үлдвэрт хон гэсэн. За x-ийг үлдвэрт y-гээр тэнцэн хэмээх хэр манай x-ийн энд 4 гарсан байна. За y-г маань энд хэд гарсан байгаа вэ гэхэд 1 гарсан. За эндээс юм болох гэхэд 4-ийг үлдвэрнийг тэнцүү 4 гэсэн байна нэ. За ингээд 100 хариулт нь болоход e хариулт нь тавьсан байна нэ. Энэ бодлогод болохоор нэг шиг надаа 2 оноотой бодлогод одоо одоо юм аа гэсэн.